Одоо авна гэж ер төсөөлж байгаагүй. Нэг мэдсэн л дөрөв сайхан өртэй болсон. Тэгээ бас үнэхээр аз жаргалтай. Ер нь тэгэл хүүхд өвдөхөд л хэцүү байд юм да. Өвдөхөд нь тэгэл сэтгэл их зовдөг. Өвдөж ханахад л хэцүү байд юм. А бусд үеэр бол эд чинь бөө энерги шүү дээ. Тийм, бөөн баяр баясгал, аз жаргалын энергиуд шүү дээ. Тийм. За, энэ өдөр ээждээ хандаад бас юу гэж хэлмээр байна? За, намайг төрөөлж өсгсөн маш их баярлалаа. Та минь байгаагүй бол би байхгүй, тий. Тэгээ та минь байгаагүй бол миний дөрвөн хүүхэд төрөөч үгүй ч юу. Тий. Тийм болохоор маш их баярлалаа л гэж хэлье да. Ээждээ сайн сайхан бүхнийг хүсье. Ээжээсээ сонсч байсан хамгийн сайхан үг. Ээж нь охиндоо хайртай шүү л гэж. Тий. Та ер нь хүүхдүүдэд юу гэж хэлж, юу гэж хүмүүжүүлдэг вэ? Би хүүхдүүдэд нэг нэгээ хайрлаарай. Би биенээ хайрлаж хүндлээрэй л гэж хэлдэг. Манайх ч ер нь л хайр хайр гэж л ярьдаг штэ, бид нар чинь гэхдээ ерөөсөө л хайраар бэлэхсэн энэ гэр бүлтэй манайх.